Нийлүүлсэн үндсэн хуулийн уг эх энэ бол гэж бичээд. Хүмүүнлэг иргэний ардчилсан нийгмийг эх орондоо цогцлуулан хөгжүүлэхийг эрхэм зорилгоо болсон ардчилсан үндсэн хуулийг Монгол Улсын хөдөлмөрийн баатар Ярагийн Шимэдвэн нэгэнтээ үндсэн хууль бол алганд багтсан Монгол улс юм а гэж хэлсэн байдаг. Үндсэн хууль үндсэндээ юу баталгаажуулж байна вэ гэхээр хүнд байгалиас заяагдсан, олгогдсон жам ёсны эрхийг энд хуулиар дархлаажуулж өгч байгаа. Тэгэхээр энэ дархлааг бид нар алдвал бусад бүх зүйлээ алдна гэсэн. Бид 30 гаруй жилийн энэ одоо туршид үндсэн хуулийнхаа сорилт бэрхшээл олон зүйлийг даван туулсан. Гэхдээ хүмүүнлэг иргэний гэдэг энэ агуулга дээрээ ирэх жилүүдэд бид маш их төвлөрөх ёстой. Одоо тухайн үед жишээлбэл ингээл үндсэн хууль зөрчлөө гэж сэтгүүлчийн хүртэл үндсэн хуулийн цэцэд хандаал ингээл явдаг энэ байдал руу орсон. Тэгэхээр бид нар бол цаашид үндсэн хууль буюу одоо нийгмийн гол энэ суурь зарчим дам нурууг одоо хөнтөхгүй байх ёстой, тэрийг хамгаалах ёстой. Хүмүүнлэг байна гэдэг бол хүн төвтэй эдийн засаг, нийгэм, улс төр, эрүүл мэнд гэдэг бүх салбарын бодлогууд нь хүн рүүгээ чиглэсэн байх. Хүнийхээ өрсөлдөх чадвар. Эх орондоо монголчууд аз жаргалтай амьдарч чадахад үндсэн хуулийн үйлчлэл зориулагдах ёстой гэдэг энэ зарчмыг бид баримталж байгаа юм аа. Тэр үндсэн хуулиа мөрдөх ёстой, мөрдүүлэх ёстой. Энэ дээр л одоо парламент ажиллах ёстой. Тийм учраас үндсэн хуулийн үнц нь өдөр болгон агаар ус шиг чухал юм аа. Санан тунхаглах ирээдүй.